цаана бүтээн бараг 2 сар орчим завсарлаа. Тэр хоорондоо бид дээр чинь сайхан амарч авлаа. Тэгээд өнөөдөр шинэ хинч бидний хэлээрээ нэвтрүүлэх юм аа. Season 2. Season 2 хэлэхэд бэлэн болчоод байна. Сайн уу? Пенүүд ээ. Сайн уу томокогийн пенүүд. Пен аа. Пен. Гэхдээ ингэсэн ахгүй юу? 1 сар чинь би аялаа явцсан. 1 сар бүтэн угаасаа монголчуудын хувьд 26 дугаар аймаг, хэдгээр аймаг гэлээ. Тэрлүүгээ хүмүүс явцсан. Тэгээд 2 сард удаа контентоо хийн гэж амласан чинь жилийн эцсийн тайлаа. Тэрэн дээр сте амар яллаа шүү. Бажигдлаа шүү. За тэгээд шинэ контент season-ийнхаа шинэ анхны дугаараа хөдлөө. Тэгээд өнөөдөр анхны дугаараар бүр амар гой 2 залуу ирж байгаа. Ирсэн байна. Томоко танилцуул. За. Geek producer. Geek галар зэгэми. Процессор биш юм уу? Geek процессор. Процессор. Би харин geek процессор гэж би яагаад ч юм. Эхлээ би бүр Greek процессор гэж тогтооцсон. Про юу гэнэ? Продюсер гээд нээгчсэн байхгүй юу? Тэгвэл Facebook чинь ажил мэргэжлийн нэр өгөх гэж болохгүй. Тэгээ ингээд за ямар сони ингээд продюсер гээд бичээд огтарсан чи. Продюсер юм. Тий. Продюсер болсон. Окей. Угаасаа өөрөө зүгээр буруу бичсэн. Буруу бичсэн байхгүй юу? Тэгээ продюсер гээд зүг бичсэн уг нь. Тэгсэн чи ахгүй гээд. Би хамтлагийн туулга хамтлаг аа. Та хоёр хамтлаг үстэй. Тий. Хамтлаг. Галар зэгэми штэ. Тийм үү? Тийм штэ. Би чам тоглоод байгаа юм бах гэж бодсон шин. Лалраа гэдэг. Галар зэгэми алин лалар вэ? Та хоёрын алин лалар. Алин лалар юм бэ? Энд чинь нөгөө хинч дийлэрэ гэдэг нэвтрүүлэг тийм учраас хэлэхгүй. Лалар цаг юм ингээд тэгээд ээлэл лалрыг чинь ингээд үзэхээр хараалыг бол биш юм шиг байна. Тийм үү? Тий. Яг нөгөө нэг одоо нэг нүдтэй дуваа сохор мохор гэж тэгдэг шүү дээ. Тэрийг чи нөгөө лалар. Тийм гинэ. Тийм. Хялар гэдэг шиг. Хялар гэдэг шиг. Хялар, лалар, сүлэр. Бас. Тийм бэ. Everybody was kung fu fighting. Those kids were fast as lightning. In fact, it was a little bit frightening. But they did it with expert timing. Би ч юм гадаад хэлдэг шүү. Сайн гадаад хоолнууд мэднэ. Excuse me. Do you have Tibetan? I'm sorry. Do you have өндөгтэй beef steaks? За мэдэж авлаа. Яг тэр үуч олон сайтууд телевизээс илүү нөгөө нэг сайтууд ч айгүй гарч ирсэн шүү. Тэгээд ер нь ингээд нэг шүмжилдэг өөрсдийн нэг сайттай бай гэж та. Тэгээ нэрээ бодож явж байгаа шиг. Тийм үү? Хошигны гэж бодоод тийм. Ээлээд арцэг юм ингээд. Уг нь ээлээд арцэг юм ингээд нэрлсэн. Тэгсэн чинь хүмүүс лалар гэж уншаад байлаа. Тийм биш үү нөгөө игшгүүдийн хайцсан. Та хэдийн нөгөө контентод одоо нөгөө рилуудын дотор бас лалар хийх гэж илүү лалар юу зилүү янз бүрийн лалар гараад ирдэг те. Чи сайн мэддэг юм тий? Би бараг бүгдийг. Тийм үү? Завхан аймаг одоо хэдэн сумтай вэ? Завхан аймаг маань 24 сумтай. 24 сум нь маш хол одоо оршин тогтнодог. За тийм байж. За Завхан аймагт юу байгаа вүлээ? Завхан аймагт говь байгаа, хангаа байгаа. Уус байгаа, тал байгаа. За Завхан руу явъя гэвэл одоо ямар замаар яаж явах вэ? Зам нь хаагур байдаг вэ? Завхан аймагт заавал хүн зорж ирдэг. Тэгэхээс биш зам дээр одоо байж идэггүй. Хилчид тэдний гэр бүл
чин сэтгэлээ халуун баяр өргөж. За хүргэж гэдэг үг дээр яг тэр текстэн дээр нь одоо үзэгний бэх тусцсан байсан. Тэм учраас хүргэж гэдэг үгээ дарцсан байсан учраас одоо манай сайд бол алдаж унссан. Эрүүлийн ад жарга гинэ. Энэ нөгөө тоон дотор үсэг ороод ирсэн учраас манай сайд маань бас энэ дээр буруу унссан баха. За. сайн сайхан хүсье. Өнөөдөр энэ шинэ ресторан нэгдсэн аахгүй юу? Үгүй өнөөдөр гинэ хотын төвд аюу гай яг бүр төвдөө нөө Twin Tower гэдэг юм хоёр гоё өндөр байшин байгаа штэ. Сөүлийн гудамжинд тэнд ийм солонгос ресторан нэгдсэн. Тэгээд энэндээ бас зочтой гоё шинэ хоолыг амтлуулангаа өнөөдөр гоё юм ярьслага хийх гээд тэгээд энэ солонгос рестораны нэр нь Хуланги. Тийм. Нэг хулан гэж юм шиг байд тийм. Тэ ямар утгатай бол нэрээ асуугаагүй мэн. Хооланги. Хоол өөрснөө бичгтээ хооланги гэсэн тэгээ хуланги гэж уншаад шиг байсан. За тэгээд хамгийн гол нь нөгөө нэг тогооч нь бүр ингээд амар олон жил 17 жилийн бүр туршлагатай солонгос олондоо. Тэгэхээр аюу гоё. Тэгээд түрүүн гэг сонирхолсон те нөгөө ланч гардаг. Ланч нээр гоё ингээд бүр хангалттай их. Тэгээд 20,000 төгрөг. Тэгэхээр ланч хийж идэж байгаараа тулгаа. Хүүхдийн зуугийн яг зүүн талд нь тийм. Би орж ирээд ланчийг харсан. Юу вэ эн чинь ингээ 20,000 юм уу? Арайчтай. Энэ Монгол улсын инфляцийг доромжлоод энэ үү эсвэл тийм Монгол хүний тийм гой солонгос хоол идэх хүслийг ингээд улам галдаад байна уу гэж би гайхс. Айгу нэгдүгээр хоолтой, хоёрдугаар хоолтой. Тийм. Панчаанууд нь тэгээд айгу юм гоё фреш, айгу их сонголтоо тэгэнгүүт л юу яадаг. Нэмүүлж болтгоо. Ваа, үнгүй. Тийм үнгүй. Таавал тэр релийн ер нь хийж байгаа контентын тийм богино хэмжээний жүжигт юунууд идэв шүү дээ. Бисүүд идэв шүү дээ. Тэрний санаа нь одоо хаанаас гарч иртээ? Санаа бол тэгэл гадуур битүүр санаанууд өгөөж ирсэн ингээл. Одоо чамайг ч хараад санаа авч байгаа. Гэтэ би гойки нөгөө юуг ингээ харахаар би тэгтээ тулгаагийн дүрийг баг хардгаа. Чи өөртөө их дүр оноогоод ир шүү. Тулгаан яриа баг харж байсан. Ярмаг явах маах байсан те. За хоёрын. Тэ. Гэтэ та тэр ер нь жоохон юм зүгээр фан биш бас жоохон юм өнөөдрийн нийгмийн юмыг жоохон хилээд идэх те. Оо. Энэ боржуур энэ хамуурдаг бөөсдөг боржуур хэрэгтэй байна да. Энэ боржуур хэдүү? Энэ сайн энэ 10 зоосаа. Чи юу ч жоохон дээшээ ярих уу? Хаяа. Тана монголчууд андаа доошоо гин чи дээшээ гин ямар ч юу байна? Юу яа нэг нь 100 авдах уу? Чи их сайн айцаа байна. Би чамд сайн боржуур өгнө. Нааша ира. Энэ үнэхээр хамуурахгүй, муудахгүй, боосдоггүй 5 жилдээ сонгохгүй үнэхээр сайн боржуур шүү. Энэ үү? Гэхдээ чанартай боржуур авцгаар чинь жил болгон боржуур солих шалтгаан байхгүй. Бид нар өсөж өгт юм байгаа сте. Энэ бөөсдөг боржуураас авъя хөө. Нэг нь 100 өгч. Чи үнэхээр их зоосдог хүн bay шүү. Миний зоостой гэж юу ах вэ? Төмөн олныхоо мөнгөөр сайхан болоо л штт. Боржуур сайхан бол Улаанбаатар сайхан тий. Боржуур бол бухны бүтээл хийж байгаа ажлыг чинь шууд ингээл гутаанд оромжлол шууд лайв хийгээл ийм шивзолтой бацаанууд одоо тэгж байгаа шүү. Та нараа ер нь анхааралтай байгаарай мэдөө. Ямар вэ? Болж ин гоё болж ин. Одоо шивзолтой бацаан лайвчд навчдаг. Одоо наадуу чи тань руу дээрээ та одоо бүр сонгуул туусан гот. Зүгээр таныг зүгээр бүр шууд хүмүүс хайр зарлана. Нэмээд анхаарал татханд бол би нэмээ бүжиглчихээ л да. Тэми юу? Яжсан маяг. Тийм тэгэхээр та хоёрыг дарамтлах уу? Юу да дугацаа битгий нэг яриа. Коммент руу. Коммент ч юм уу, цагдаа ч юм уу. Комментэр бол тэгэл байнга штэ байсан. Юу мэн, пэм мэн, жам мэн гэл. Өөр нэг дарамт. Бас гайгуулахчихгүй штэ. Тан дээр ярьж мэдчих чинь. Дарамт ирж гин үү? Тан дээр дарамт ирж гин үү? Гайгүй. Манай хотын дараагаас дарамт ирсэн үү? Хотын дараагнуудаас. Та үе хотын дарааг.
чи гарan жижирээд биш. Тэр дарамт ирсэн байна. Үе үеийн хотын даргаыг Тэгэж тэ уус товтож байгаад чинь заваар яваад тийсэн шүү дээ харсан уу? Сумья даргатаа баярлаа гэх тээ. Хоол голыг яг дэлхийн том одоо хотуудын дундуур урсдаг дээр урсцтай ийм одоо болох бүрэн болцоо бидэнд байгаа. 1 year later. Энэ сайхан усан тээврийг одоо Улаанбаатар хоттой цогцлоож жилийн дотор бүтээн байгуулсан миний дарга бол миний сумья дарга бол чимээгүй хийдэг ийм мундаг баатар юм а гэж би үнэхээр баярлж байна. Өмнө би бол сумья даргаагаа бол дандаа л одоо мууг нь үздэг байсан бол энэ удаад сумья дарга та бол миний дарга шүү. Таньдаа одоо хайртай шүү. Улаанбаатар хотынхоо нийт ард иргэдийн зүгээс бас нэг хүсэлт байна. Энэ усанд одоо загас агнуурыг хөгжүүлмээр байна, загас үржүүлмээр байна. Тэгэх юм бол одоо Монгол улсын иргэдийн амжиргаа дэвшилж энэ уснасаа шууд загас барьж идээд л ямар сайхан жаргалтай байх талаар та бодож үзээрэй. За ингээд таньдаа амжилт хүсье. Сумья даргадаа хайртай шүү. Баярлаа. Лалар цэг юм байна. Дөрөвдөө тэгвэл ингэж л та. Одоо нэг сэдвээр нэг дөрөвдөө хугацаанд тэрээр хийж амжуулах уу? Жүжигтэй рил За, та хоёр багшлаа. юуны сэдвийн талаар харна. Гэр бүл салбарт. Аа, Одоо хоёулаа нөгөө яах юм? Өөрөө төөрөөс. гэр бүл сал тэгэл ингээд рил юу Яах вэ? хамгийн алдартай нөгөө нэг юуны хэсэг шууд орж ирж штэ. Томоко би чамайг анх хараад бол үнэхээр сэтгэл болол хөдөлдөг байсан. Гэхдээ чамайг хараад одоо бол дургуй урж ийн гэл ингээд модоо сүхээ ингээд модон дээр ингээд зоогоод гардаг нэг юм гарын 5 евро гэх киноны хэсэг өгдөг штэ. Урд би чамайг хараад сэтгэл минь хөөрч нар гарах шиг болдог байсан. Одоо бол уурч. Бохомддог болж. За. Шагдрын. Тэр үчин бод гэр бүл салтын нэг юм харуулсан кино штэ тий. Тим рил хийх юм аа. За тэгье. Тэр шиг гэдэг. Нэг бол гэр бүл салхтаа бас ингэж тийм шулуухан хэлэхгүй бас салдаг шүү нөгөө. Би чи надад гоёдно. Чамд надаас сайн хүн олдно. Тэр чинь би муу хүн гэж хэлдэг байхгүй. Тийм. Тэгэж бас салдаг арга бий болчиход байгаа сүлийн үед ч. Тэр чинь бол үерхлээ салт чинь тэг салт юм шүү. Муу хүн яа муу хүн тэгж тэгдэг ба. Чи хэдэн удаа үерхлээс салсан? Аа 2-3 удаа үерхчихсэн. Тэгээ салсан. Чи хаягдсан уу хайсан уу? Үгүй хаяг зүгээр л тэгэл тэр нь дайш. Тэр нь хайсан гэдэг хааш. Гэтэ зүгээр яг тэгэл болохгүй болол за хоёлаа. Саяны өгнүүдийг би муу. Ах танилж яхад чи сайхан байлаа. Одоо чи сайхангүй. Чи шагдрын салт хийсэн юм уу эсвэл би муу хүнээ салт хийсэн юм уу? Би муу хүн. Би бол муу залуу тэгээд чамд надаас илүү сайн залуу олдно гэл. Тэгэхээр нөгөөдх нь за тийм байх гэх юм уу? Тэгэл Хүлэн зөвшөөрөхгүй байсан хүн бэ нөө аяхуу. Тэгэл яг тэгэл болохгүй болол ингээл хамт амьдрахад ингээл токсик болоод ингээл байх тусам хардталт марталт ч юм уу те. Тэгэл хоёул ярилцж байгаа. Ер нь ярилцдаг л та ярилцаал. Байсан. Тэр чи бүр айл олон жилийн өмнө ярьж штэ те. Баг. Саяны юм яриад байгаа юм шиг. 10 жилийн өмнө ярьж байгаа штэ. Саяны салтын өгнүүд ч тийм наач юм аа. Уучлаарай би муу хүн гэдэг ч юм бол. 10 жилийн өмнө байсан. Байсан юм тий. Одоо их нэртэй тий. Одоо их нэртэй гоё. Гоё юм гэж. Гоё. Нэг хүүхдээ баяраар хүүхдэд нэг зармаг авч игээд ямар гэж гоё юм гэдэг. Одоо их нэртэй ямар гоё. Сайхан юу мөнх эрдэнэ нөгөө хэнийг шүүмжлэхтэй эхнэрээ зөндөөс ирсэн. Энд чинь найдрагуу, энд чинь муу хүн гэдгээд хэлсэн шүү дээ. Сонсон уу? Лодог те. Тийм. Тэгэхээр яг олон салхаараа яа тийм тэгээ муу хүн юм болов уу? Тэ. Бас тэр мөрний харуулсан нэг хөөхөн одоо яг нийгмийн анхаалтыг татахуйц нэг рил хийгээд дуусгачмаар байна. Энэ нэвтрүүлгээ юу? Тий, яагаад чи ийм
Төрүүнээс хойш гуниглаж яхад дахиад гунийг юм хийх гээд байх юм. Яах вэ тэгээд? Нэг бол лаг ийм рил хийлдэ. Салгасан чинь буцад дүрээ авиргаж ирснээ өшөө авдаг аа. Солонгос кино шиг. Тэгээ салалт гэхээр чи гэр бүл салалт гэхээр наач бас чанга хүн сэдв байх шүү те нилээ. Хөөс би сая хараад сонирхолтой юм ярив. Сая би Египт яваад амраад. Тэгсэн чинь Египтийн нөгөө нэг юм гэр бүлийн тим нэг юм юу жоохон сонирхсан ахгүй юу? Тэгсэн чинь ингэдэм байна. За нэгдүгээр 4 ихнэр авч болдог. За тэр нь бол яг нь бол лалын шашинтай учир. Хоёр талахаар хамгийн сонирхолтой нь би тэгээд ингэхгүй танаахан нөөнийг салтгүй бах те. Ерөөс нь нөөнийг шашиндаа ингэсэн чинь салж болно гинэ. Салж болдог. Тэгтээ салахтаа ихнэр нь одоо сална штэ. Тэгэнгүүтэл ихнэрээ яг хамт ихнэр гэж байх үедээ юугаар ингээд нөгөө хангаж исэн салсан чсэн тэрэнд хангамж нь үргэлжилсээр л насан туршдаа биш. Яг насан туршдаа биш гэж хэлж байгаа гэхээр тэр ихнэр өөр нөхөртэй болох юм бол зогсно. Бараг хүүхдэн гэсэн үг шүү дээ, тий? Хүүхдэн болж нэмэж нөгөө 18 хүртэл нь тэтгэмж өгнө гэдэг шиг. Өөр хүнтэй суудлан тэтгэмж бити тасал. Тэгтээ манайхан шиг нэг тэдэн төвөрг өгөх биш. Одоо тэр хоол, унд юу гэдгийг юугаар тэр ихнэрийг хангаж ирсэн. Яг тэр ховцох нарын ч юм уу одоо нэг гоо сайхныг хангад бүгдийг өөр нөхөртэй болохгүй болвол хангаал насаар нь хангаад. Тэгэхээр нэг талаараа манай монгол хүүхнүүд бол би шууд надад толгоонд орж ирсэн. Таалагдахгүй л саллаа. Тэгээ сайхан ганцаараа жаргаал мөнгө хангамж нь байгаа. Тэр айгу сонирхолтой санагцсан. Бас нэг юм нь юу гэсэн чинь эхний ихнэрийг ээж сонгодог. За хүүгийн ээж сонгодог. Тэр хүнч харахгүй, тэр ихнэр нь ч нөхрөө харахгүй, ээж л очоод бэрээ олох гэж байгаа хүнээ сонгоод тэгээд хурмынхын өдөр ингээд нүүрийн ингээд таглаж байгаа сюрприз яриа тэгэл тэр хоёр суух хэвээр. Тэгдэг тэгэнгүүт наан гэж үерхэж үерхэн унт нэвтэнд юу ч байхгүй. За тэр нь одоо дүүрч. Тэгэнгүүт нөгөө хүн чинь хоёр дахь ихнэрээ хуулийн дагуу авмаар санагдсан шүү дээ. Тэгэнгүүт ихнэртэй хэлэх хэвээр. Шууд бас өөрөө аваад ирж болохгүй. Ихнэрт нэгдүгээр ихнэртэй хэлэх хэвээр. Тэгээ нэгдүгээр ихнэр нь шинжин. Нэгдүгээр ихнэр нь зөвшөөрөхгүй байхгүй шүү дээ. Заавал зөвшөөрөх хэрэгтэй хуулиндаа заасан. Би хоёрдугаар ихнэр авъя гэдэг нэг ясандаа чи надад хоёрдугаар ихнэр олж ирээл гэсэн үг юм байна. Хоёр дахь ихнэрийг нэгдүгээр ихнэр сонгодог. Нөгөө ээжийн ажлыг одоо нэгдүгээр ихнэр хийнэ. Ихийнхэн тэгвэл хамаатан саднаас бас охин авч ирдэг бах тий ихнэрийн. Юу гэж цус ойртож штэ юу гэдэг юм. Хамаатан саднаас уу? Өөрийнхөө эхнэр нь өөрийнхөө хамаатан. Тийм. Тэгэхээр эхнэр харин хүссэн хэнийгээ ч авчирч болох юм. Нөхөр сонгодог юм ерөөсөө. Нөхөр өөрөө бол ерөөсөө тийм. Тэр чинь эрэгтэйчүүд чинь нөгөө number ингээд дээр нь байгаа зүйл юм чи. Тэгээд тэгэнгүүт би өөрийгөө дахиад энэ би бас өөрийгөө дүрт хувиргад юм байна те гэх шиг. Нэгдүгээр эхнэрийн дүрд ингээд төсөөлөнгөтлээ, хоёрдугаар эхнэрийн тэнгүүд би аим царай муутай хөгийн үхэ аваад ирсэн аа. Надруу л гүдэг аа. Ийм рэзгий хөө. За тэгэл. Вэж 3 дахь 4 дахь ихнэрийг сонсоод гэл та. Нөхөр ядч өөрөө сонгох нь нэг удаа амьдралаар ганц сонголт хийх нь тийм. Хийхгүй штэ. Тийм. Эмэгтэй ямар тохиолдолд нөхрөө сонгож болох вэ гэсэн чинь байртай, ажилтай байх юм бол нөхрөө сонгож болдог. Тийм. Сүүлийн үед тийм болсон гинэ. Тийм одоо ихнэртэй байгаа хийх юм биш шүү дээ тий. Бүгдээрээ тийм биш шүү дээ. Тийм биш. Сүүлийн үед бүр 2-оос дээш ихнэр авч чадхаа болцсон гинэ. Ер нь тэжээх чадваргүй болцсон. Тэгээд ихнэрүүдийг ингэдэг нэгдүгээр ихнэртэй шүүб авчих юм бол нөгөө гуравтаа заавал авчих хэвээр. Нөгөө бүгднийг нэг тэгшвэлэх хэвээр. Нэгэнд нь машин авчих юм бол нөгөө гуравт нь авчих хэвээр. Тэгэхээр нөгөө нэг тэжээж чадхаа боллоо сүүлийн үед. Тийм ээ. Шууд зарлаа 4 дахиж байгаа юм. Сторпи байдаг юм байна те тэднийд. Гэхгүй тий. Юу гэж. Окей. Тэр нь тэгэнгүүт худалдааныхын төвүүдэд нь юу байдаг гэж 3-ыг авал 1 үнэх өгнө. Оо, тийм. Тийм бүх юм тийм. Палаж 3-ыг авал 1 үнэгүй. Тийм. 2-ыг авал 2 үнэгүй гэдэг юм уу. Тэнгүүт би бонусыг авахгүй. Багт нь тэгнэ шүү дээ. Тийм сонирхолтой байсан. Эмтгчүүд ч бас тэгдэг байлаа шүү дээ. Нөгөө ихнэрээ болох хүнийхээ аав ээжэд одоо Монгол мөнгөөр 10 орчим сая төгрөг өгөх хэвээр. За.
Өөд ихэд чинь бас эмтгчүүд чинь ядуучууд. Эмэгтэйг хаяа. Тийм. Надаа хадам хийж авдаа. Барьцаа юм уу хайш дээр одоо. Бодлож авч байгаа юм шүү. Ийм ч гэдэг. Барьцаа мөнгө үлдээждэг юм. Тий, барьцаа мөнгө үлдээгээд. Салсан чи барьцаа мөнгө авъя. Барьцаагаа авчаад саадна. Манай Монголыг бас яг тэр энтэг бутан ядр бас тий. Монгол амар сонио нэг эрэгтэй нэг л эмэгтэй болдог гэсэн шүү дээ. Воо яагаад тийм гэж юу? Тэгээд 50 жил хамт амьд. Йоо гонигтэй. 30 секунд гонигтэй гэх тий. Гонигтай юм бэ. Нэг амьдралынхаа туршид нэг хүнтэй. Сая нэр Валентин болоод өнгөрлөө шүү дээ. Гэснээр манай нэг найз тохиолдсон юм аа. Валентины айгүй олон найз охинтой байж л дээ. Тэгсэн чинь ингээ Валентинаар ингээ байжсэн чинь. За би нэг 10-аад охинд бэлэг өгөндөө гэж 10-аад бэлэг авсан гинэ. Тэгсэн чинь нэмээд баахан бэлэг үнд ирсэн гэсэн. За. Тэнгүүд өөрөх нь одоо нэмээд нэг 4-5 бэлэг ирээд буцаагаа дэмөх болно доо. Тэнгүүд нөгөө охтуудынхаа өгснийг буцааж өгч мөгөөд нэг цагаан сарын бэлэг хойлоо манд хутгадаг шиг юм болоо. Тэгэн чинь нэг охины бэлэг нь энийг би чамд өгсөн шүү дээ гэсэн. Юу? Нэг цааш юм шүү. Тэгтээ нөгөө нэг эрэгтэй чинь дор хаяж 10 охинтой чаталдаг гэж байгаа шүү дээ. Тэ? Манай нөхөр болоо. Танаа нөхөр эрэгтэй шүү дээ. Тэгэхээр тийм л байх нь дээ. За. Та ярд байгаа юу? 10 байтгал чатлаа шүү дээ. Тэгсэн ер нь зөндөл чаталтай шүү. Чи нэг хүүхэн нь байна. Нэг хүүхэн нь байна. Ажил хэргийн шугамаар өөртөө ч бас чатлсан. 10 гэдэг чинь баг таа байна. Бишээ та нар тийм зүгээр нөгөө өөр эмэгтэй хүн эргүүлж байгаа эмэгтэй хүн. Ганц бие байсан бол хамаагүй л дээ. Байх л ёстой л. Гэхдээ ёстой ч гэхэлтэй ер нь байдаг л зүйл л тий. Эхнэр нөхөр гэдэг юм статустай ордоод юм хариуцлагатай болчвол тэр бол бас болохгүй зүйл дээ. Манай нөхөрийн чатан дотор заяа цэцэг тарихыг зааж өгөөч гэсэн. Манай нөгөө цэцэг мэдээ тарьдаг байхгүй юу? Тийм Өдчих. Яа. Тэр нанаа нөхөр чинь цэцэг тарих тухай уншаад иглүүл яах вэ? Зааж өгөхгүй. Аюултай гэж бодчих юм чи. Аюултай гэж. Тэр чатын уншсан юм уу? Шалгад юм уу? Нөхрийнхаа юу? Үгүй тэр нэг л удаа өөр зөндөө байгаа хам надад санаанд орж байгаа ерөөсөө тэр цэцэг миний цэцэг хатах гэдэг юм. Цэцэг тарихыг зааваад өгөөч. Тэгээ. Ямар эвгүй чат вэ? Энэ зүгээр юу юм шүү? Нөгөө мор зүг юм шүү. Нэг код тийм бэ. Шалгах хэрэгтэй. Тэр цэцэг гэж яг юу хэлээд байна? Цэцгэндээ биш вэ даа. Нууц мэдээлэл явуулаад байна тий. Цэцэг тарихыг зааж. Тэгээ танаа нөхөр хариулсан юм уу? Үгүй манай нөхөр тэгэж асуугаад байгаа байхгүй юу? Танай нөхөр үү? Нөхөр чинь тэр Энэ бүр хүнд хилэмгүй сэдв байна. Шатсаа хинч штий нэрээ. Бас наад чинь. Гэр бүл чи тэ салах гэдэг юм шиг ямар жоохон ингээд юмаа нөгөө манай найз тохиолдсон юм гэж ярьдаг шиг ингээд салалт гэхгүй гэр бүлийн доктортой байдлын тухай рил хиймээр байсан. Тийм. Гэр бүлийн доктортой байдал гэдэг сэдвэр өөрөө доктортой байдал гэдэг сэдв байвал гоё юм тий. Тэгэхээр сал малт гэр яг нэг жоохон байж байгаа л гониглаад байна л да. Амар эвгүй хүн сэдвийн талаар ярьж байгаа болохоор салалтыг дэмжиж байгаа юм шиг үү? Дэмжиж байгаа. Салалт гэхэр чи нэг юм эхнэр нөхөр хоёр ингээд салахаар эрэгтэй хүн нь илүү буруутай юм шиг юм. Ер нь бол нэг юм олон нийт ч юм уу нэг хардаг тий. Нийтлэг тэгж хардаг. Эмэгтэй ингээд хохирцсон. Тэгээд эрэгтэй л буруу. Энэ л явсан биз, ингэсэн биз гэсэн нэг юм дайралтууд байгаа юм шиг анзаарддаг ш нэг юмд. Тэр тал дээр үж боддог бай. Мэдгүй би тийм бодморгүй наа гэдэг. Энэ хүн чинь ганц би болохоор хоёр дахь нөхөртөөгөө удаж байгаа. Тэр маань одоо цэцэгний юмтэй. Цэцэгтэй. За тэгээд доктортой байдал гэхээр тэгээд
Чи заавал рил гэдэг юм. Энэ хоёр хийдэг болохоор юм заалах гад. Доктортой байдлын хувьд яавал дээр вэ гэж юу? Энэ яаж доктортой байгаад байна гэж юу? Яг нэгдсэн үндэсний байгууллагаас гаргаж байгаа доктортой хөгжлийн хөтөлбөртэй холбож болно шүү дээ. Юу Тэр үед чинь бүр гарын 5 амар юм. Тэр үед чинь тэр хөтөлбөр хийжсэн юм. За тэгвэл та нараас би нэг юм зүгээр асууя. Гарын 5% шагдар тэр хүүхний юунд болсон бэ? Нэг хүүхэнтэй болоод хаяа явах юм тий? Багтай. 5 хүүхэдтэй эхнэрээ гэр хараад амьдардаг 5 хүүхэдтэй эхнэрээ хаяад хотын байрны 3 өрөөнд амьдардаг нэг хүүхэдтэй хүүхэн дээр очичдээ. Тэгэхээр шагдар яагаад эхнэрээсээ салсан бэ? Би тэр кино үзээгүй шүү дээ. Гэтэ бас амар зөв гэнэ. Тухайн үед бүр шагдар чинь амар үзэн ядал тий. Биста нэрэ хогийн гар мар гэдэг. Сүүлд чинь баг шагдар чинь өөрөө орчин шагдрыг өмөрөөд байгаа шүү дээ. Шагдар ч баг өмөрөөд байгаа юм биш баг тий. Орчин үед өмөрөөд. Гэхдээ тэгин штэ. Арчаагүй авгаад нөгөө хуучин ихнэрийн айгүй амар. Арчаагүй авгаад тэнд аашлаа суугаад ахаар чинь гэдэг юу гэлээ бүрээ одооны хүүхдүүд бүр амар. Ааштай юм уу тий? Нэг амар ааштай. Ааштай биш хөөрхөн амт яг нөгөө уйлал чи ингээд биднийг тоохгүй юм менч гэдэг нэг эмхтэй үнийг ингээ үгэлдэг. Тэрийг л тэг. Ер нь гэхдээ одоо ингээ бүр ингээ гүнзгий бодоод үзэхээр чинь 5 хүүхэдтэй эмхтэй бүр нийгмийн харилцаанаас ингээд олон 5 хүүхэд ч өсөх гэж нийгмийн харилцаанаас маш олон жил ингэж завсарлсан тий. Ийм хэцүү 5 хүүхэдтэй одоо ингэ нийгэмд гэхээр чинь ажил төрөл хийж болохгүй тий. Сурч болохгүй. Тэгээ нөхрийн гарыг харсан. Нөхөр ажил гэрээ хоёр хооронд байх чинь бас ааштай бол байх л асуудал байсан байгаа л да. Чи тэгээ хэний хүн юм? Хэний гэдэг зөв буруу гэхээс илүүтэй тийм соёл л байхгүйсэн юм болоо да. Гэр бүлийн соёл, тийм ярилцдаг соёл маяг. Зөв. Тийм юм байхгүй. Тэгэл яг харилцаа нь хөрцөн байхад нэг годгоос хүүхэн гараад ирдэ штэ. Ингээл гэж. Жүжигч юм. Тий. Жүжигч юм тий. Тий нөө театрын юм хүүхэл гэдэг хүүхэн байхгүй юу? Тэгэл яг тэрэн дунд нь гэж ороод салж байгаа юм шиг. Тэр зүгээр л одооний яг байдлаар бол мөнгө шонсон л залуу байхгүй. Ер нь бол бас тийм бас өнцөг оч гарч ирэх болно тий. Гэрт нь очисон чи арай ингээд ханнаас халуус гоож болоо. Тэ тэнгүүтлээ ингээд чив чимээгүй гэрэн тухтай. Тэгэл амар юм Европ хоол тавгалж өгч мөгсөн чи нөгөө чи амар ингээд идэж мэдээл. Тэгэнгүүт л өөрөө ингээд төсөөлөл амар. Гэтэл гэрт нь очисон чи төлөө аглаад хөлдөж өгөх гээл цовингаа булаацалтаж идээл. Тиймээс ахгүй. Тэгэхээр нөгөө тэр шагдрын хувьд гэр бүл гэдэг юм нь одоо нөгөө амрах газар биш те. Тэр зэгтээ ачаал байсан биш те. Харахад ингээ стресс мэдэрдэг. Тэрийг бол сүүлийн үеийн хүмүүс бол ойлгодог болсон. Хөөрхөдөө те. Бас стресстэй байсан бай ингээ те. Гэтэ тэр бас төгсгөл нь жоохон хүнд нөгөө нэг салаад явсан ихнэр нь удахгүй нас орчдөг байхгүй. Тэгээд Өөгүй судлаа яриад. тийм штэ. Тэгээд тавуулнаа үлддэн штэ. Салцсан ихнэр үхтэй тий. Тийм, салцсан ихнэр нь үлдээд тэгээ нөгөө нэг 5 хүүхэд чинь амар хэцүү том хоёр том нэг том ихчний өксөдөг байхгүй юу. Нөгөө дүүнэр нь бүр жоохон. Тэгээд тэр нь бол тэр сална тэр хүүхдүүд л хамгийн хэцүү нь ингээд үлддээ шүү гэдэг л юм үнцгийг харуулсан гэх юм байна. Гарын 5 хуруу гэдэг нэр нь хүртэл хүүхдүүд рүү чиглэсэн. Салц заримж байгаа бол хүүхдээ битгий хаяа орхиод. Чи яа тэр киног юусоо сонсож байгаа юм уу? Би Монгол, Япон, Европ тэр Холливуд ямар ч кино үздэг. Тэгээ ямар кино үздэг? Юу үздэг юм? Бид хоёрын рилийг үздэг юм уу? Тэгээд рил болох юм уу болохгүй юм уу? Аливаар хийхээр олсон гол нь салалтаар хийх гэдэг нь үү, тогтвороор хийх гэдэг нь үү, тулгаатай хоёр. Тогтвортойгоор л хий л та. Тогтвортой гэр бүлийг уриалал гоё тогтвортойгоор төгсөж байгаагаар. Гэтэ фаны их. За юуг нь гаргачихчихэд. Цохол энэ үү? За би зураглаж байгаа. Хоёулаа нэг юм хийхгүй бол. За жохоо бодоотгай. За хоёулаа ингээд би нөгөө нэг одоо баригдсан. За би нэг асуудалд ороод цэцэг яаж тарьд юм ярьд яад ийд ингэж яагаад фактлагдсан. За
Тэгээд ингээ чи ер нь надаас ингээ салъя гээд ер нь бодцсон байгаа. За ер нь бол өргөдөл өгсөн тий. Гэхдээ би ингээ буцаад ингээ ухаарад тий. Ухаарад өөрөөс чи ингээ уучлалтахгүй байж байгаа. За. Окей. Тэгээд би ингээд Чи гунигл таа гэж юм л гунигл. гуниглаа байж байгаа чинь би ингээд аргадаж байгаа байхгүй юу? Аргадаад тэгээд чамааг ингээд дахин нэмэхэн дуртай болохоор ингээд амруу чинь дахин нэмэх ингээд хийж өгөөд алдсан. За та шууд явшаа. Би тэгээд хоёлаа эхлэлийн хөтлөө. За та бүхэн анхаарал наашаа хандуулаарай. Өнөөдөр одоо хэлцтгий хэлээрээ энэ ярилцлага маань одоо гэр бүлийг тогтвортой байлгахын жүжигчсэн тоглолт хийхээр жүжигчин Томоко, жүжигчин Тулгаа нар ийхүү эхэлж байна. Та бүхэн таалан болгоно. хоёул одоо тэгээд хэдэн жил бие биенийгаа мэдэн тэгээд за болооч тий. За. Гүй би тэр цэцгний чинь юу бол би үнэхээр тийм санаа төвөөр ятсан юм аа. Би таад бүгдийн зөндөө чамтай хэлсэн шүү дээ. Томоко. Томоко. Чи ингээд уйлахаараа ингэж бүр ийм хөөрхөн болохоор чинь би чамд хайртай байдаг байхгүй юу? За амаа ангаа. Тэг ингээд хараа. За. Намайг уучлаарай за. Хойд тэг үлдсэн амьдралдаа ингээд үргэлж байгаа ингээд ярилцаад гоо дахиныхаа махаа хувааж идцгээе. Тэхүү намайг уучлах уу? За. Баяр хүргэе. Окей. Тэгтээ ер нь үнээр далимдуулаад бид нараас ер нь аль болох бүгдээрээ гэр бүлийнхаа хүмүүстэй те ямар нэгэн альва нэгэн асуудал болох юм бол гоё ойлголцоож, харилцан ярилцаж гэр бүлээ авч үлдэх, аврах энэ байдалтай байж хичээж амьдарцгаах нь зүгээр шүү гэж бас хэлмээрээ. Тэгээд та хоёрт ад жаргал хүсье. Орос үлгийн өгөөрэй тий. Орос үл. Монголын үрс маш олон болтугай. Тийм тэгээд Тулгаа дахид тэр цэцэг навчаа гэж чат бичгээ бол. Та хоёр гэхдээ Монголын үрс маш олон болтугай гэдэг юу захгүй байна тий. Монголын биш. Монгол Японы үрс маш олон болтугай. За өнөөдрийн манай season 2-ын анхны дугаарт гоё урилгаар минь хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Лалларын хоёр лаллар байлаа гэж. Элэларын хоёр байлаа. Элэлар. Тийм. Тэгэд маш их баярлалаа. Тэгэд өнөөдөр энд болсон тий Томоко энэ хоёр муудад сайдсан янз бүр болсон энэ хинч дийлээрээ. Юу энэ За өнөөдөр нэвтрүүлгээр ярьсан бүхнийг хинч дийлээрээ тэгээд дараагийнхаа дугаарт ишөө хүн амьтанд хэлэхгүй зөндөө гоё юмыг ярих болно. Баяртай.